Тэгэхээр өнөөдөр юм хэлэхэд хэдүүлээ блог зүрүү төвсөв тавираа хийх болно. Тэгээ хэдүүлээ одоо jungle дээр очих шаардлагатай болчлоо. Хэдүүлэг нэг хүн дуудсан. What? Аа, тийм. Одоо гингэнгүүт jungle байдаг юм да. Үнчээ. Тэр. Jungle. Тэгээ. Үнчээ бууд та. Awaken бууд та. Йоо, хийс. Нада жимс өгч байна. Дээн мана үзэгт. Ну. За. Мана надаа юу өгөх нү? На юу бичиж байгаа л юм шиг байна. Я. Да. Тэ манай одоо жимс өгөх л юм шиг өндөрлөө. Уу. Ната. Юксуу. Аа. Дагаа жоогни. Хэ оо хэдчихвэ. Аа за энэ дээр хүрдэг юм уу? Зайгээ. Дагаа явъя. Тэ хэдүүлээ. Хэдүүлэлт минь тоглох юм шиг байна. Ноо ноо. За хэдүүлээ. Мастер галаа нэмчихлээ дээ. Ямаа нэм болохоор смок хийхтэй шиг байна. Тэгээд энэ тун бүр арай л амар сонсогдож байна. Смок хийхтэй. Надад хэдүүлээ ингэж скилээ дарсаар аваад мастерыгаа нэмье. 16 левел. Хэдүүлээ одоо нас блог сүрүүлгээд энэгаа сайжруулъя. За энэ сварт гэж юм байна. Өнөөдөр скилл шал хэрэггүй дарчлаа. Өгчлээ. Йоу, тэгэд
би буцаад жангл дээр иртлээ. Манай унада тусалгүй хүр. Хүй чи тус ирэх тий. Аа. Одоо энэ ингээд надаа одоо ингээд туслах юм туслая. Оо! Манай хүн бүтээр комбат манай асалт байсан байна. Манай хүн драгон гээд бид нартай нэг хамт яваад наалдчихсан бат гэж одоо ажиллаа. За. Одоо энэ. Ба. Би нэг сүнэл болох юм. Но. What? Манай үн чи смок та энэ дарагоны хүн юм уу? Дарагон гэв нэг юм аа чика. Энэ бас юу вэ? Энийг залцуул болох гээд байна. Манай хүн хайчихаг хөө ээ. Бэти. Блок сүрэгтэй сайжулна одоо. Тэнд юу л болоо байна да. Яа, энэ бүр амар юм бол тэнд хөө. Эх, ёо, бүтэр зүгээр нь боби бүр пөлч гэдэг нь. Ва энэ зүр баха Хле Ухури. Я гой. Ну драгонаас ямар ядрагатай юм бэ? Энэ ватка ядраад гусаадах юм аа хийлийн. Драгоноос гээ натка. Нүс юм уу? А нүс эсвэл нос. Ба. No! Чи булаагатай. Оо, 50 хөвгдүүлчихгүй мэн л да энэ драгоноос гацга. Тэ манай он чадвал надаа жим сунгаж өгнө гэсэн тэгээ мөнгөгүй лээ надаа. Бихс. Ай венери. Сервер Сэлья. Thank you.
одоогийн бичлэгийг үзсэн та нартай маш их баярлалаа. За тэгээд өнөөдрийн бичлэгийг надад мөн хүсүүлтийн энэ хүүхэд туслалаа. За тэгээд чи бичлэгийн дээр гарсан шүү бичлэгийг ингээд үзүүл ингээд за зүгс. За тэгээд лайк болон subscribe дараа тажид нөө хаан дээр нь дараарай. За тэгэхээр дараагийн бичлэг үзэх болно. Үзьёо. Миний хэл ам яагаад хэл яагаад. За тэгээд дараагийн бичлэгийг үзэхэд бол лайк болон subscribe дараарай. Тэгээд миний хэлж байгаа сонирн байгаад байна. Тэ баяртай. Thank you.